эрүүл дахуу энэ хуулиар өнөөдрийн манай нийгмийн зах зээлийн нийгмийн бүхий л одоо салбарыг ажлыг бас цогцолж чадахгүй байгаамаа. Тэгэхээр энэ хуультай холбогдуулаад би зүгээр төрүүчийн байнгын хорооны хурлаас хойш бодоод тахт энэтэй холбогдуулаад стандартын тухай хууль Монголд яаралтай хэрэгтэй байна. За энэ хууль маш бага байгаа. Хариуцлагын тухай хууль өнөөдөр жингээл хариуцлага ярьлаа шүү дээ. Би тэгэд хариуцлага ярьсаар байгаа л тэгээ хариуцлага алдвал шууд шүүхт шилждэг. Манай өнөөдөр механизм яг тийм явагдаж байна. Тэгэхээр Монгол улсад өнөөдөр хариуцлагын тухай хууль хэрэгтэй байна. Тэгэхээр энэ ганц хөдөлмөрийн аюулгүй байдал биш. Энэ чинь цаашлах юм бол одоо бүх одоо бараа, материал, цемент, барилга, хүнсний үйлдвэрлэл гээд бүх байдалд хариуцлагын асуудал үнэхээр одоо дутагдчихад байна. Гэрээ хэлцээр ээж хийж чадахгүй байна. Хин одоо ийм учраас энэ хуулийг батлах явцдаа манай хөдөлмөрийн яам энэ стандартын тухай хуулийг оруулж ирмээр байна. Хариуцлагын тухай хууль энийд нэгдчихэж өнөөдөр энэ хууль бүгдээ хүчин төгөлдөр болно гэж байгаа. Тэгэхээр энэ хуульгүйгээр зөвхөн энэ хууль бол дангаараа энэ бүхэл бүтэн нийгмийн харилцааг зохицуулж чадахгүй. Цаашлах нь бол дээд боловсрын хуульд ч өөрчлөлт оруулах хэрэгтэй. Яагаад гэвэл өнөөдөр бид яг өнөөдөр стандарт, өнөөдөр хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн бүх юм ярих гэхэлэр боловсон хүчин ерөөсөө байхгүй шүү дээ. Одоо барилгын материалын боловсон материалын инженери авъя гэхэд л байхгүй. Зүгээр нэг инженер нь байна. За хөдөлмөр аюулгүй байдлын инженер авъя гэхэл байхгүй. Зүгээр нэг өөр босод инженер байна гэдэг. Тэгээ энэ бүхэл бүтэ одоо энэ нийгмийн бид сүүлийн 20 жилийн зах зээлд явжлаа л да. Өмнө нь бол бид нар мэдээж социализм үед одоо Оросын мэрэгчлэнүүдээр бүгдээрээ юм удирдуулад яваа сурчсан байсан. Одоо энэ хөдөлмөрийн харьцаанд ороход бид нар маш их олон юм хэрэгтэй байна. Тэгээ энэ бүхтийн хуульчилж энэ бүгдийн одоо шатарлан хийх ёстой байна. Ийм учраас би энэ хууль бол өнөөдөр ингээд бид ярьсаар батлаад явна. Энэ бол батлагдаад явах. А цаана нь бол бид нэр энэ олон аюулгүй байдлыг хангах, энэ олон хариуцлахгүй хариуцлахыг дээшлүүлэх хүм энэ хөдөлмөрийн харилцааг зохицуулахад энэ хуулиуд байж иж бүхэлдээ энэ одоо хөдөлмөрийн аюулгүй байдал одоо юу биелэх юм шиг над санагдчих байгаа. Тэрнээс үл энэ бол одоо торгон хүм болгон мэдсэн байх ёстой, хариуцлагатай байх ёстой л гэж нь хариуцлага гэдгийг мэдэхгүй шүү дээ. Хариуцлах гэдэг нь аль шатндаа байх юм. Тэгээ энэ стандарт гэхдээ одоо вирусоо байхгүй. Энэ хөдөлмөрийн аюулгүй байдал бол барилгын материалын аюулгүй байдал хүртэл Монголд бас хүнд болцсон байгаа шүү дээ. Тэгээ би энэ хөдөлмөрийн яам та нар энэ стандарт болоод хариуцлагын тухай хууль одоо энэ хууль хилцэж байгаа та нарт нэг юм бодогдож байгаа юм зүгээр. Ер нь тэгээ энэ мэрэгчлэлтэн бэлтэх гээд. Тэгээ энэ хуулиудтай цуг уялдуулж ийж энэ хууль гаргавал маш их зүв байгаамаа. Тэгээ та нар эн чиглэлээр ер нь тэр энэ хуйлуудыг одоо энэ яамнаас өргөн барих хэрэгтэй юм уу? Би бол энийг энэ бүхэн нийлж ижил энэ хуйл бэлэх бах гэж бодож байна л та. Тэгээ энэ тал дээр та нар энэ хуйлуудыг санаачлах, оруулах тал дээр та нарт ажиллаж байгаа зүйл байна уу гэдгийг асуумаар.